За явж унаад өгч байгаа юм байна да. За киллер 2017 за тоглолт дөнгөж саяхан нэг 3 минутын өмнө нөхцөлөд шал өөр байсан. Ямар ч нэтворкийн зөрүү мөрөө бол байхгүй байсан. Тэгээд тэгсэн чи одоо юу вэ? 14,000 голны зураг гараад RNG чинь бүүмийг хожоод эхэллээ хөрхий. За эхний гейм байгаа. За эргээд ирнэ бол стрим бол асааж байна тэгээд. Тэнцвэгэл явж байна да. Хоёр талаас. Бүүмийн хувьд бол доогуур цөмөлжсөн. RNG бол мэдээллийн онгол доотлыг нь бас цогцсон байгаа. Тийм нөхцөлөд бол харагдаж байна. За RNG шууд рошоороо зохиол өгсөн. За Ghost Slark Чалс Enigma Кака тайны ич юу болвоо. ич 2 тэгэр хожцоо. Дараран. За ерөнхийдөө бол тоглолтын каст бол дууссан байсан тэгээд таадаг бас тоглолт үзмээр байгаа болов гэж бодоод стримээ асаачлаа. Тэгээд үзэх бол яг үзэхгүй болоо одоо унтаасан ч ах вэ гэдэггүй. Йоо өглөөнөөс суудсан бас жоохон нилээ ядралттай байна тэгээд. Ихсгээд сууж л байда гэдэг чиг. RNG-ийн талаас Дөрбөнбаатар Смохлоо хөдөлж байгаа юм байна. За X Nova чинь ч бүр агнимтай рефрештэй блинктэй бүүм амар болцсон шүү дээ. Энэ disruptor бол хүн алхаар болчихжээ. За тэгээд тоглолтоо үзье гэж бодож исэн хүмүүс байвал тэгээ сайхан лайкадраа шеэрэгээд тоглолтоо үзээрэй залуучдаа. Миний өнөөдрийн ажил бол ер нь бол дуусчихсан байсан. Саяны EJ өвжөөгөр бол дууссан. Тэгээд та хэдийгээ бас тоглолт үзэх болов гэж таад стрим асаачлаа. За ямар Remnant-а явуулаад өдөж байна. За ерөнхийдөө шаартаар блинк орж ирэх хүмүүс юм бол блинкийг уншуулахгүй гэдэг зорилготой. За хүүг орж ирсэн. Бүүм одоо яагаад та садаах ч бах те Жакигийн гэдэг паж бол үнэхээр хатуултаа ялч байгаа. They had their good own kind of responses, but this is the fight here. This is where it all starts going bad. They throw the Jackie on towards Chalice. Chalice has no BKB to deal with the Aghanim's BKB on towards the Pudge. They have to get Somnus to TP out as well. It starts looking spicy here because this is where it is really able for Boom to start to take control of these team fights. You just see how strong Jackie is on this Pudge. He walks forward. There's not really much that RNG can do, but then this is the ultra turnaround. You touched on it in the game. That X-Nova coming in with that Aghanim Scepter. They were able to just walk in towards a lot of these team fights. They get the Static Storm going forward, and as soon as they catch out multiple heroes, every single one of these team fights started to turn around. And with the late game secured with the Slark, RNG got it done, man. And, you know, shout out to them to be able to pull that one back. That was only 95%. It wasn't 96% this time around, Snare. But we've seen some big comebacks today, man. Some big comebacks in TI. Some amazing comebacks at TI. We started the day with incredible comebacks, and we get yet another one here. Massive turnaround of their fortunes for the side of RNG. And it's not just the kind of victory that you feel good about winning the game, but being able to demonstrate that you can come back in these situations. There was a conversation I had with Kezu on the last chance qualifiers in the first couple of days, and he was saying something very important, that it's more important to be able to win unwinnable games than to be able to stomp games where you have the natural advantage. And RNG, this is the kind of performance you want to see from a team
pretty much slated for the upper bracket. Ghost 10, 2, and 11. Despite how, on paper, I see a Leshrac, I see a Pudge, I see a Tidehunter. I'm like, okay, even if Slock wins the game later, he's going to have a period of time where he's just dying serially. That just didn't happen. Only died twice. The same is true for Somnus. Somnus was supposed to have a much more difficult time, but we saw Ghost breaking so many smokes. So many of the attempts for Boom to make things happen on the map were either broken by Ghost or by X Nova. Every now and then, Kaka would also just be like, I'm going to give up my life for the cause because if we lose the Tiny, who cares? It's fine. They've committed all these spells. We have space created on other sides of the map now. Truly a great game coming out of this one. But of course, the MVP, might be one of the few times that I wholeheartedly disagree. But we are getting the MVP vote in favor of Somnus on the Ember Spirit. As much as I was gassing up the Somnus, as much as I was telling everyone at home that it's a treat to be able to watch this, I am blessed, Fluke, just to have been in the same lobby as this X-Nova Disruptor. This was honestly an inspirational performance coming out of him. It definitely was, and X Nova has always been one of those support players that's able to pull the kind of cat out of the bag and really kind of have these clutch plays for his team. And I mean, the way that RNG played, man, they just played extremely well to be able to pull that one back. They understood the timings they wanted to hit. They understood the kind of item timings they wanted to go for. Their target prioritization was sick. They were able to kite out the Pudge in some of his stronger moments as well. And I mean, praise be to RNG. I think they really pulled this one out. But boom, they can still pull this back. We can still get a 1-1 here on the D streams now. We can, but this is the wrong group, unfortunately. The group that we're a part of right now, in Group A, this is the 2-0 group. So we're going to be seeing if RNG can make that happen for themselves, or if Boom Esports can utilize the frustration of losing such a close game to come back into game number 2 and make this a 1-1 series. We'll be finding out after a very short break. So in the meantime, go get some water, go outside, breathe some fresh air for a second, and be right back in about 10 minutes to join myself, Snare, and Fluke with game number 2 of Boom Esports versus Royal Never Give Up.
all, back to TI11 group stages. We are going to be continuing with group number A, witnessing the series between Boom Esports and Royal Never Give Up. RNG are currently one game up in one of the most exhilarating comebacks of the day, which, trust me, is saying something, because we've seen a lot of those happening on this inaugural day of group stage action. But now that they are in the pole position, now that they are leading the series, Fluke, I present to you the question of whether or not they can keep it that way, go 2-0, and unfortunately, because EG is there right now, they can't go to the top of the group, but nominally will have a very successful opening day of competition. Yeah, I definitely feel like they can. They can improve to us in that last game that they have a very good grasp about how they want to play these fights, about how they want to move things around and how they want to get things going in these games. So I definitely feel like that RNG can make this a 2-0, but you know, to be fair to Boom as well, I think the one kind of criticism I have is just, you know, being able to close the game out at the right time, being kind of baited into some of these fights. They got one of those lanes of racks towards the bottom side and then just got baited into this awkward fight, and then the game kind of slipped out from there. It felt like it was kind of a snowball effect for them where they were ahead for a lot of it. They felt like Jackie was completely untouchable. It didn't feel like there was anything they were able to do on RNG. And then there was just that one big team fight where him and FBZ just got caught out by X-Nova, and it was kind of everything kind of got blown apart from there. So I think Boom are definitely in a good spot to be able to come out on top here. They've proven to us today that they can get some wins, albeit up against Hokori. But, I mean, if they change a few things in the draft, then maybe they're able to get it done. I feel like their draft in game number 1 was good, but it obviously just wasn't enough to be able to take down RNG. Yeah, I think it's exactly that you mentioned, right? Pretty much all the comebacks that we have seen today have been under similar circumstances. A team that's very far ahead, able to get an early lane of racks, an early tier 3 or something like that, but just unable to close it out, unable to go for the jugular. And then once that happens, the other team probably has 1 or 2 heroes that scale better than yours, and then as the game goes on and on and on, starts to feel just very complicated to play. So for Boom Esports, I do hope that in this upcoming game that they have additional win conditions, not just the Leshrack for Yopaj. It did also feel like as much, there was some point in time where Jackie felt uber strong in the game as the Pudge, but I don't know, just something felt off in terms of how Boom Esports themselves were playing the hero. Like the balance between the Pudge safe lane and the Leshrack mid didn't always feel like it was in sync with each other as the game went on. But they have a chance for redemption, a chance to change the narrative about their day of action here today as we get into the second game, the final one of the day here on Stream D. One of the last games of the day of the group stages in general. Yeah. Boom versus RNG, draft number 2. Who's getting banned first? Are we going to see any heroes from game number 1 taken out, or is it still just going to be the similar pattern we saw emerging earlier on? Ban Shadow Fiend, ban out the Smarcy, and then take out the Broodmother, etc. I probably want to see an Enigma ban. Seeing into this second game here, Boom have first pick, so they're going to have the precedence in this about what RNG are going to let them have as well. So wouldn't hate to see if we see probably just a Primal Beast ban coming out here from RNG. Then I imagine Boom is probably going to be the one that bans the Marcy. They're more than happy to be able to play a bit of Broodmother themselves, be able to play some of these heroes like the Enigma. So I think for Boom, you kind of just, I'd imagine you just maybe ban the Marcy right now and leave it up to RNG to determine between the Enigma and the Undying for an opener for you here for Boom. They're really thinking about this on the side of Boom. They have the first pick. I think the conversation is with FBZ. They're like, yo, G, are you going to play Enigma or not? He's like, nah, okay, ban Enigma. They can't give up that hero again. It just looked way too good. And not even just looked way too good. The fact that it didn't even have to use the signature spell for a large portion of the game. And even when he did use them, whatever. Like he missed the black hole inside the enemy base and it didn't even matter. They won the fight anyway. So once you're at that point, it does feel like the hero just cannot see play. Must be removed. Shambolic for my predictions, but what can we do? So now the question is going to be for RNG. Which hero are they prepared to give up? Are they going to give up Marcy? Do we give up Marcy? Do we give up Tusk? Do we give up Morphling? Do we give up Undying? What is the option here for RNG side? So it looks like Ohio just coming in as the fresh coach there for Boom, really just hyping up the boys. I like to see that coming in from Ohio, just kind of giving these guys a little bit of that pep talk. He came in
giving them a whole lot of energy. You know, obviously a lot of these guys are pretty young, and being able to give them a lot of the energy and really move in towards some of these games, they can start to pull things back. So it is just the Dirge that gets banned out here from RNG. So same bans coming in from RNG. The only change this time around has been the Enigma got banned from Boom, and now the Marcy is open. Surely Boom, you pick up the Marcy. We've seen it do a whole lot of work today. The only issue that we saw earlier on was when TSM picked it for Bryle, but I don't think she's one of those kind of mid-heroes. So they're just going to pick up the Marcy here. Tim's has been able to play it extremely well. Obviously FBZ can play it as well here in the offlane, but it's mainly just been a position for throughout the entirety of today. But what is going to be the response here from RNG? I'm just going to have a quick look back at their series. Yeah, they went Lich and Earthshaker against Bet Boom when they opened up with Marcy Batrider. So I'd imagine this is probably going to be Lich Morphling is probably going to be their opener here for RNG. Both really strong heroes. We've seen what Lich has been able to do with a lot of that solo killing potential. Up against Liquid as well, they never gave Marcy to Liquid, so we don't have any more information about that. But yes, it seems like Lich has been the response throughout the entirety of today, so I'd imagine this is going to be Tiny plus Lich. That feels weird. Tiny Lich. Lich. I mean, feel kind of weird. We saw Primal Beast Lich earlier, and the Primal Beast sort of took the place of where Tiny would be. I imagine in that game, Tiny was probably banned. As an opener, Tiny Lich does feel weird. So they could hold onto the Lich for a little bit later into the draft. I wouldn't mind seeing Tiny Morphling though. There it is. No, it is Tiny Lich. Okay, cool. Okay. Tiny Lich, let's go. They are opening this up to themselves getting Morphlinged here. Morphling into Tiny. It's not really the best core-to-core matchup. Even the position 4, Tiny can really kind of catch you out as the Morphling, but we've been able to see what Morphling's been able to do throughout the entirety of today. Doesn't really have all too many issues with the Lich, but if Lich is able to catch him out early on, you would probably have to see like an early Lincoln Sphere build if we do see the Morphling that comes out here from Boom. Jackie has been one of those players that has definitely been able to stand out on the Morphling as well. They're just going to go for the Chen here, so the Skemblue Classic. I like this. It's able to soak up a lot of the Chain Frost hits as well. Yes, the Frost Shield does a lot of work to try and defend these towers, and the Tiny can do a pretty good job of being able to clear up and stunt up a lot of these creep pushes that can come in from Boom here. But yeah, I like both of these openers. Both these two teams probably getting their 4s and 5s here. It's not really what we see from seeing a whole lot today, where you get, if your first pick, you get that carry as the 8th pick, and then you're able to cover it with 3 bans. Whereas now it's just going to be double supports from both these teams, so I'd imagine it's going to be a whole lot of these cores are getting banned. Morphling's probably going to be on the chopping block. Another hero that really deals with the Chen, just something with a little bit of extra cleave, and maybe something along the lines of, we've seen a bit of Sven that's come out today. It was from the South American teams that we saw the position 1 Sven. We saw a lot of support Sven, so sure these extra heroes. Don't you find that kind of interesting right now that both squads have Boom opened up with their 2 support picks? I mean, unless Boom are going to be flexing the Marcy into the offlane, it's already peculiar enough when one team does it these days. Extremely rare for both squads to go in that direction. So kind of intriguing for me. Not exactly sure what to make of this, but I suppose RNG are better off in this kind of circumstance, given that they have the last overall pick of the draft, and there'll be less opportunity for Boom Esports to have uber flexible heroes deeper into the pool, but a lot can still happen. We see them banning out this Batrider to make sure they don't have that insta-clear that you were mentioning onto the Chen army. You need that available, and just Batrider. Stupid hero. I would hate to be jumped on with like a Frost Shield going, and it's like, oh great, this is fun and very exciting. I can't move away, I can't turn, I just burn inside the ice. It shouldn't make sense. Maybe, you know, Frost Shield should stop the Firefly, but whatever, what can we do? That's the next iteration of Dota now, is where we have the elements. I remember when Panda had Cinderbrew, that was technically a thing that was part of his kit, was the fire damage, where he was able to hi guys. Element шүнэмэнд. All that kind of stuff. But I think that is definitely a RNG Boom хоёрын хоёр дахь тоглолт нь бол эхлэхэд бэлэн болоод draft хэсэг нь бол явж байна. Тэгээд there's been so many different weird interactions that we've seen. за миний кастик ажил бол дуусчихсан. Тэгээд та яадаг бас тоглолт үзмээр байгаа болов уу гэж бодвол эргээд болоо. They want to try and
Каст хийхээр компьютер дээр суучлаа. Энэ жаар нь бас үзэх хүн байгаа юм шиг байна. Чарж штэ. Манай мөнх хоёр маань за слипи нэг авлаа гинэ. Ашгүй дээ. За болж дээ. Нөө нэг өдөр нэг слип тавьсаа гэсэн нэгэд ашгүй. Сан л юм байна те. Гэрэлд одоо харин надад ч би одоо оройд л шийдэх гэж үзье да. Яа гэмлээ үст. Ямар хэцүү юм бэ? Би бас уг нь тийм байдлыг хүсэхгүй байна. Хүсэхгүй. Би бүр 1440-оор цацмаар ах юм гээд. Болж өгөхгүй наа. Жохон мэдлэг дутаад байна. За boom. За Shadow Find Enigma, Brood Mother, Batrider, Morphling гэсэн баатруудыг бол бандаад эхэлж байгаа бол RNG-ийн хувьд бол Primal Beast, Undying, Dead Puppet, за Droplet, Lina гэсэн баатруудыг бол одоогийн байдлаар бандсан маа байна. За тэгээ сонголтын үед гэх юм бол за Boom-ийн хувьд бол Marcy Chain сонгосон. За RNG-ийн хувьд бол Tiny Lich, Lishrak баг гэсэн баатруудыг бол одоогийн байдлаар бол сонгочод байна. За RNG-ийн драфт яас хатуу драфт вэ? За Boom гэсэн боломжийн за Chain авчихсан те. Тэгээ Marcy-тэй 4 Marcy явах боломжтой юм байна л да Boom-ийн хувьд. За бүр шууд юу ч бодоодох нэг тийм шаардлага байхгүй. Ер нь бол бэлдсэн драфтаа гэж байгаа юм шиг л. Ember Spirit, Nyx Assassin гэсэн баатруудыг бол шууд сонгосон. Boom. За одоо RNG нэг сонголтыг хийгээд. За тэгээд дахиад бангийн хэсэг явна да. За нөгөө эсэг группүүд юу болсон бэ гэж байвал за EG өвжийг 2 тэгээр хоцсон. За Liquid юу Bet Boom-ыг 2 тэгээр хожчихсон. За тэгээд Hawker, GG, LGD, Sonicus гэсэн тоглолтууд бол зэрэг бол одоогоор явж байна. За тэдний бол 2 дахь тоглолт нь муу байдлыг хичгсэн явж байгаа. LGD Sonicus-ийн хувьд бол драфт хэсэг нь явж байгаа юм байна. Hawker GG 2 бол юу яасан юм бэ? Эхэлчихсэн байгаа юм байна. Драфт нь боллоо дууссан. За хоёр группийн нөхцөлөдлийг одоогоор танилцуулах. За EG-ийн хувьд бол 6 тэг. За групп бол ихтгэл төгс тэргүүлж байна 6 оноотой. За нэг ч хожигдол бол амсаагүй гэсэн байдалтай байна. За тэгээд залуустаа бүгдээрэнд нь шүрийн мэндэ. За тэгээд лайка дараа үзэж байгаа хүмүүстээ бүгдээрэнд нь баярлаа. За тэгээд сэтгэлийг минь бодоод гэдэг шиг нэг сайхан лайк шеэр хийгээд үзцгээгээрэй. За тэгээд боломжтой нэг донешн хийж дэмжин үзээ Caster. Өглөө 9 сая суучих суучаас одоо бас жоохон хил ам эдрид байж магадгүй. Тэрийг бас тэгээд ойлгоод үзээрэй гэж хэлмээр байна. Шинэ хүмүүсээ бол бас нэлээд ууртаа орж байдаг тал байдаг тэгээд тэр мэрийг бас ойлгох хаа гэж бол найдаж байна. За A группийн хувьд за EG 6-ыг оноотой. За 3 тоглолт тэгээд 3-нд нь хожсон. За өвжигийн хувьд бол 4 оноо. За 4-2 гэсэн оноотой заяа. Онооны байдал. За 2 хожоод тэнцээ бол байхгүй. За 1 хожигдсон. За Team Liquid-ийн хувьд бол 1 хожиж 2 тэнцсэн. За тэгээд 2 тгийн хязгаарт бол нэг ч хожигдоогүй махта Liquid чинь ямар сони юм бэ? Тийм үү? Тийм амар тоглосон юм хата. Тийм биш үү? 2 тгийн хязгаарт хожигдсон тоглолт Liquid-д бол байхгүй байна л да. 2 тгийг хожсон л юм байна нэг. За ингэснээр Liquid юу яаж байгаа юм бэ? 4-2 гэдэг оноо нь бол тэнцүү байгаа юм байна. За гэхдээ өвжигийн доор байгаа. За 1 хожиж 2 тэнцсэн. За RNG-ийн хувьд бол 1 хожиж 1 тэнцчихсэн байгаа. За 3 оноотой байна. За Game Gladiators-ийн хувьд бол 2 оноотой, Hawker 2 оноотой, Boom-ийн хувьд 1, за LGD 1, Sonicus 1, Bet Boom. Одоогор нэг ч оноо бол аваагүй байна. За LGD чинь өнөөдөр чинь тэг 1-1 штэ. Одоо ирэхвч нэг Sonicus-аа хожиж хуйлгүй дээ. Тэгэд нэг 2 оноо үргэлжлүүлж хуйлгүй дээ. Тэнгүүд LGD чи 3 оноотой болоо гараад ирж штэ. 3 оноотой болохоор дээшгээ шидэгдээд бүр 5 руу орж ирэх юм байна л да.
За B группийн хувьд бол Astra, Secret, Spirit, Thunder Awakening гэсэн 4 баг бол тус бүр 3 оноотой. За TSM, Tundra гэсэн 2 баг бол тус бүр 2 оноотой. За Best Coast, Entity, Fnatic, Talon гэсэн багууд бол тус бүр 1 оноотой. Тэмцээний эхний өдрийг бол үргэлжлүүлж байна. За эндээс тоглолттой байгаа багуудын хувьд LGD, Sonicus, RNG, Boom, Hawkery, GG гэсэн 6 баг бол одоогийн байдлаар бол тоглолттой байна. За одоо бүгдээрээ нэг тоглолт хийгээд өнөөдрийн тоглолт бол дуусч байгаа. За draft хэсгийг бол хальт харчээ. За Boom-ийн хувьд бол Mars, Visage гэсэн баатрыг бол нэмэлтээр бол бандсан юм байна. За тэгээ Morphling Batrider бүрэн үтгсэн баатрууд бас бандчихсан. За тэгэнгүүтээ тийм штэ. Түрүүн Nix Ember сонгоч юм. За бүр снайпер оруулаад ирсэн. За Seflin снайпертай Offlander Mars 4-1 5-inch Midlander Ember юм болоо да. Эсвэл Midi снайпер Seflin Ember юм болоо. За ямар ч байсан тэгж бол харагдаж байна. За RNG-ийн хувьд бол Tiny, X Nova, Lich, Kaka, Tiny гэсэн сонголтуудыг тос бүр хийгээд за хоёр багийн хоёр дахь тоглолтод ихэхэд бэлэн басан байна. За Улаанбаатарын цагаар аль үжиний 10 цаг бол болчихсон байна. За тэгээ бүгдээрэнд нь шөнийн мэнд. За маргааш бол бүтээсээ өдөр. За маргааш бас тэгээ International 11 тэмцээний бол group stage-ийн 2 дахь өдрийн тоглолтууд бол явна. За манай Dig Amsas зохион байгуулдаг DVD-лиг маань TI болж байгаа учраас энэ удаадаа бол завсалж байгаа. Энэ бүтээсэнд бол тоглолт бол хийхгүй болж бол таарсан. За тийм учраас маргааш бүтэн каст хийгээ суун. За миний би OXY маргааш бас каст хийн. За тэгэхээр та хэд маань маргааш бас миний тайлбарыг бас үзэх нэ залууч. He does a lot of damage and it's hard to get away from the sniper. He's already building into the javelin so he can get the maelstrom going for himself. Chalice has been somewhat abandoned. За Killer за 2-1. За тоглолтын явцын нэр нь харна гэвэл за Chain mechanism timing гэл яад юм хийс түүнээс RNG Dominator аваад гараад ирвэл opportune route there onto FPZ means they're able to get the kill on the offlaner and transition that directly in towards a tier 1 tower. So from here on out, I'm just looking towards Boom and seeing what their ideas are going to be in the next couple of minutes. За орой минь залуучдаа бүгдээрэнд нь шөнийн минь дүргэж жагаад баярлалаа. За Split-ийг дончихсон Avalanche Johnson, Yopoj ямар ч байсан гараа авсан да. За аюулгүй юм шиг байна. За ботл нь 3 чаржтай. За гайгүй. Killer цаг 2. Jackie 2 бандтай. Port үсттэй. За хонос нь Maelstrom авах юм болоо да. Honestly, RNG, if they lost the tower bottom, I think they don't feel nearly as good about the move they made to the top lane, but Chalice being able to come back just in time to protect it. За урдаас нь teams гараад ирсэн. За Invisible рүү маш гоё шүүрсэн Yopoj. За гарын урдаг бас харуулж байна. Avalanche to prevent your Paj grabbing the Invis rune. Will fail to do so, and as a result, Somnus realizes he's out of resources, just has to be bounced all the way back home. Your Paj can still play around though. Do you think he's going to utilize this to try and and he's also throwing in the full orb of corrosion? Юу яадаг дуу ороод ирээ ам дотор. For him to try and maybe force a play on the map somewhere? Yeah, it definitely feels like it. He's pushing out this middle lane as well. Usually when you see the mid laner make the rotation out, you want to try and push the lane in and try and make a rotation somewhere else. You can see now he has this orb of corrosion. He's going to pop out the invis rune, but Paj is going to get caught out here by X Nova. Ноодсон. За сэрэг жинийг сенстрийг цэг боломжтой Split-ийг яг хийх орлогон дээр нь Remnant-ын дээр гараа авцгаа. За ардаа тэнд нэг Remnant үлдээсэн байгаа юм байна. Killer олдлого бол гайгүй. За Yopoj одоохондоо арайч тэгж амархан унчихгүй л хэл та гайгүй бах.
have their own wards down. It's a great place to try and mount a smoke. Манай YouTube жоох асуудалтай байгаад байдаг новш юм аа. It's Tim's, but За тоосоо за энэ ч Teams унж байгаа юм болов. За тийм байна. За Carapace дарсан ч гэсэн амьдч бол чадсангүй. if Jackie dies here, За YouTube-ийн асуудлыг энэ тоглолтыг дуусгах шийдээ да. he does not. He has to keep farming. And Энд ч бас лайк дарнаа. Яадын гинэ. no one. Манай төвшөө. За окей. За манай үнж үзэгч ч одоо бас нэлээг болчлоо. Тэгээд бүгдээрэнд баярлаа. Бас л олон кастартай болчиход байгаа шүү дээ манай монголчин. Хүн одоо байгаа хүн амдаа бол хангалттай таарах хэмжээний олон кастартай болчихсон. Тэгээд өөрийн гэсэн тус тусын онцлогтой болсон. Тэгээд тэр болгоны дундаас тэгээд сонгоод үзэж байгаад бол үнэхээр баярлж байна. За үзэхгүй байх те бас сонголт байсан шүү дээ. Тэгэхэд сонгоод үзэж гин гэдэг чинь баярлаа л гэж хэлье да. Ямар ч гэсэн тэгээд миний группт байдаг нэг OXY Friends гэх групп байгаа шүү дээ. Тэр группт маань байдаг хүмүүс дундаа ямар ч гэсэн нэг giveaway явуулнаа. Нэг арканы үг гэсэн бол бодол бол байгаа. Ямар ч гэсэн ихний эжент. За кака таблет тоож байгаа avalanche тоосоо гэсэн split онох боломжтой гэж what ёпч ямар гоё доожилт юм бэ? Set of Fist тэр маш гоё доож хийгээд гараа авчлаа. So he won't end up dying here in this mid lane. Нисээ баг газарт бууж ирэх баха. Агаар дээр доож хийсэн баха. So cannot dodge the damage coming in from RNG, and they have indeed lost all of their tier 1s pre-11 minutes here. Boom Esports at the very least claimed back the tier 1 tower top and are well on track to getting FBZ. Тэгээ хүний хүн ивддэг гэдэг шиг өнөөдөр бас л Spot нэлээ мэдж байна. for the side of RNG. Chalice is playing inside their jungle, getting Яг л өмнөх өдрүүчгээ тэгэл өгн каст мастаа хийгээл яасан чинь. Хүмүүс зүгээр ээж хаад хараад орж ирээд байгаа. Тэрийг л би жоо ойлгохгүй тэгээд. Юм хэлээ тайлбарлахаар ойлгохгүй юм. Тэгээд яагаад тэгээд тийм тэрийг л ойлгох. За rebound хийсэн диспосыг боломжтой гэсэн чинь буцаага таасцсан. За Тим хайр бол байдгүй маа бро л гэж байна. За YouTube-ийн үзэгчдээс бол уучлалгүйсье. За наадаж би өнөөдөртөө янзлахыг бол хичээнэ. Тэгээд миний мэдлэг хүрхнүг уу ямар ч байсан өнөөдөр янзлах гад үзье. Үзэхэд угаасаа жоох хэцүү байгаа хаа таад маань. Тэрийг бол ойлгож байна. За distract somnus иргэд мэдлэн дээр буучсан. За энэ тоглогч нар ч одоо тэгээд нэг нэгнийхээ жинхэнэ нэг тэмээрэсэн буурга зангаа андахгүй гэдэг шиг нэг нэгнийхээ тоглолтыг одоо бүгдээрээ барыг мэддэг болчихсон биз дээ. Хэдэн жил л одоо нэг нэгнийхээ эсрэг за бүр заримдаа нэг нэгэн лугаа за rebound оновчтой анлаж тарж байгаа зохиолдог. Тэр split дистаны хоёулаа доожсон. What ямар гоё юм бэ? За гэтээ нэг авчихсан байсан юм шиг байна. За энэ ч Vendetta хийж чад цохингуудаа импилдэд даалчихсан. За Yopoj last hit-ийг нь хийж байгаа маань. За Killer за 4 за Kaka Avalanche тоос гэсэн скемиг тоосч чадаагүй байгалийн тоосчихсон. За Teams Caster үнтэй Ghost and Kaka. But I don't think Ghost and Kaka actually want to fight this. Their heroes being dead, they would much rather just go back and keep farming. And this mid tower will get За Charles бол доогуур нь доминаторт олчихсон учраас доогуур нь дарамт өгөөд at the ready, looking to put pressure on the tier 2 tower. Dot-ийн level 2-ын зохиод байгаа. За Midlane-ийн level 2-ын тогсож байгаа. За ямар ч гэсэн бүүм унгааж байгаа маань. За ингэсээр 2 тавар унгаасан. За RNG-ийн хувьд бол 3 тавар унгаачихсан байгаа. Одоо бүр 4 тавараар мүлжээд байдаг. Dot-ийн таварыг нь унгаах гал байдаг. Их л дарамт өгж байна да. Almost died in this bottom lane. За Лондруудын баага Лайкны 2 чон оверлорттой гүүгээ ороод тэгэхээр яах юм болоо? Яа бас амар орж шүү. За rebound хийсэн эргэж чад диспосыг шийдсэн Ghost гарч чадах уу? За гарч чадахгүй мана. Jackie last hit-ийг нэгээд авсан. За Teams Vendetta дарчихсан байгаа. За доор ямар нэгэн TP хэрэгтэй бах та. За PC бууцсан байгаа. За харагцсан. За Avalanche тоосгээд ямар ч гэсэн унаах орлого амжилттай. За доор нь split hit хийгээд Teams-ийг шууд гүйцээсэн. Yopoj цаанаас гүүгээ ороод ирсэн. Сэргэж нэгээд ямар ч гэсэн тайныг барьсан. За тэгээд хоошоо гараа авчих юм байна. Ямнатан дээр Nonetheless, though, RNG, the thing they desired most in this world of the tier 2 tower, they will be able to find. And the thing is, yes, it sucks to lose Ghost. It's very, very painful. But at this stage of the game, Ghost is not actually worth that much. He's worth a lot in terms of potential. So he's not yet at a point where. Avalanche бол амжилтгүй. Avalanche-ингүүд нь гараа авчлаа. You're okay with this. За 14 минутын өмнө дээр гарсан Arcane руу гарчдаг.
Яа, за савнаас авцсан юм байна. За ребаунд хийсэн. За личиг байж унах боломжтой юм байна. За нөгөө чэний байгалууд нь тойроо зогссон. За сенстрийг хийсэн. За мэдээж Frost Shield бол задлахын үед бол задлсан байгаа. Бум. Амар ойсон. За Charles-ийн Dominator-ийн байгалууд нь хөөж гүүж зогсоор байгаа. Унгаачлаа. Mars-ыг. Эпизиг. In previous games, how much more different the performances are from a Marcy when she has access to the early BKB versus when she doesn't. She almost had it like now. Now she has to wait a little bit longer. It's always a little bit unfortunate when you get close to that first kind of item spike and not really able to get it done. So FBZ getting close towards that BKB is always nice. Ghost though is starting to hit his trajectory. За килли хацаа 6-6. За гал гарсан тоглолт гарах нь дээ. Лейт гарчих юм бол гэтээ RNG барахгүй л дээ. За Nexus хаана унч вэ? Айли аутпост нь ойлцоо явж байгаа унтсан юм. Sentinel range-нд харагдаад унтсан юм байна л да. Лейт гарах юм бол boom-ийн draft лейт тэр арай хүчтэй. Юм болов гэсэн чи энэ зүггүй ч юм уу? Ишакийг хөргөл хөргөчрн. Даас үггүй ч байж болох юм л да. Да. За, Overlord-ных нь байгалыг зогсоор байгаа авсан да. За, Gold-ийн авчваа. Jack авцсан уу? Үгүй юу? Та дэсэн тэр нөгөө Central TV-ийн юуг нь каст нь үзсэн үү? Хэр байсан? Look at this. These are some interesting item timings for the side of RNG. They've just finished the first part of the Desolator. Well, they actually have the Desolator, not Lone Druid. They had the Lone Druid just. Тэн дээр хин каст хийж байгаа юм? They have the full helm of the Overlord, and they just have their blink dagger for Kaka, like you're mentioning. So I think they go now. Like either they try force. RNG-гийн хожих магадлал нь 80% гэж байна. За бүүмийн 20% гээд. Воолов. За ямар ч сайн авилаж тоос хийсэндээ за хүнлүүг аваа шийдсэн. Sinister-ийг хийж татж байгаа шууд унгаацсан. За шууд Russian цохиод хийсэндээ. Киллер 8-6. Таа. FBZ has access to the BKB, but it's too late. They have lost access to the neutron pit. They've lost the Roche. They've lost the Aegis. Now this left track. You know, I wish I was naive enough to be like, oh, it's gonna be a farming Aegis. Nope. They're gonna keep going with this one. Yeah, I definitely feel like they've just hit this kind of scary timing, right? As you said, Desolator being built up. Манай бас тиймэрхэм дасааг болох жоо эвгүй байсан баха те. Teams-ийг хараад ээж магадгүй. Харахгүй л байгаа юм. За ямар ч байсан Vendetta дээрээс тохиод импилцэн дээ. Rebound ороод ирсэн. За Like-ийн ч шууд унж байгаа баха. Андаж дарж байгаа зөгцсөн. За унсаа. За тэнцээ Overlord-ын фарм чэйнийн зохиог үүгэдэг. За Smoke-тараад амжирч байгаа юм байна шүү дээ. Regrettably, they won't be able to leverage this into something larger, but it is going to be time wasted off of this Aegis. They're not done just. За явж уршаа үсээ ороод ирсэндээ новоодсон. Өөртөө Frost-ээс өгцсөн байсан. Avalanche тоос за Sinister гэж татах боломжтой. За татах шаардлагагүй шууд унчиж байгаа маань явж. That's how you get revenge for your dead Lycan. You bring down their Ember Spirit. Okay, we'll never give up. Just feeling very oppressive wherever they are on the map. За Somnus чинь Bluestone-тай Aids-тэй за одоо нэг BKB Blink авах юм байна. За гутлаа бол чангалааг байгаа. Ерөнхийдөө бол travel авах бах та. Ямар нэг юм бол авахгүй бах.
За КК унаад өгсөн. Совносыг зохиодог. За снайперт наалдаж чадахгүй бол ингээ унж хаюултай. За ямс импилгийн үед бол импилцэн баавгыг нь бас Жаки зохиодсон. Тэгээд нийлээ хойшоо зогсож байгаа бол зохиод байна да. Attack speed бол зөвхөн зохиол зохицохоор л харагдаад байна. Attack speed алгаа, damage бас алгаа. За бүүмэс Дөрбөнбаатар смокс Чэний байгалуудтай смоклоод хөдөлж байгаа. За тэнцээ байгааг нь ер нь бол мэдчихсэн. За Vendetta дээр зогсон, импилцэн, sensitive position за алдсан. За эргээд Carbide дарсан. За 2 отын stand болсон. Хүнээ dispose-ыг хойш нь шийдэж байгаа. Rebound-ыг гараа явах орлого амжилтгүй. За урд нь авилан хийсэн чи BKB дарж байгаа. TP out хийсэн. За эндээс бол харин гарчих юм байна. За YouTube-ийг өстө яаралтай янзлахгүй бол яг л болохгүй байгаа юм да. Fuck. Яасан юм бэ? За авилан тоос. За баавган ёо фирж байгаа зохиод өгдөг. За рүүтлээд бариад авчихсан. За шууд унгаасаа ёопож бүр ингээ хөдөлж чадахгүй юм байна л да. За манай YouTube-ид болохгүй л Facebook руу ороод үзээрэй залуучдаа. Facebook дээр бас 1080-аар л гарч байгаа бах. За тэгээ шинээр орж ирсэн хүмүүстээ бүгдээрэнд нь шөнийн мэндэ. За тэгээ Улаанбаатарын цагаар аль үжиний 10 цаг 24 минут болчихсон байна. Тэгээд таад мань гэр орондоо сайхан амарч байгаа бах. За миний хувьд бол өглөө 9 цагаас эхлээд ер нь бол каст тэгээ суусан. За маргааш бас бүтэн каст тэгээ суун. За таад мань орж иж үзээрэй. Одоогийн байдлаар бол би нэлээ ядарчихсан байна. Хоол амлаас жоохон сутсан байдалтай. Хэл ам орооцолтой жоохон тиймэрхүү л байна. Тэгээ сайхан лайк адраад үзцгээгээрэй залуучдаа. За тэгээ шинээр орж ирсэн хүмүүс маань notify гэж хичээд үзээрэй. Урд нь анхаарал тэмдэг тавиад. За бас follow page хийгээд энэ D-Games page хуудсыг тэр удаан дагсан байна гэдгийг бас харах боломжтой. За тэгээд кастын таалагдаад эсвэл цаашдаа үзье мүзье гэж бодоод тэгээд тэгж бодож байвал тэгээ боломжтой нэгэн донеш хийгээд тайлбарлагч бас дэмжээрэй гэж хүсэх байна. За Ghost өөр тэр дөрвөн бранч бол авчихсан байгаа юм байна. Баг нь бол Madness-тэй. За Jack чинь BKB Maelstrom Dragon Test-тэй. За Dashka. Hello bro. За hello. За тэгээд бас орой үеийн цаг болсон байгаа учраас бас нэх орилохгүйхэн шиг жоохон тайлбарлаж хийсэн бодлоо байгаа учраас бас reaction дутгаад байж магадгүй. Гэхдээ reaction голны харамлахыг бол хүсэхгүй байна. Тухайн үед нь бол гаргаад явна хазуулж та. Тийм болохоор нэг тийм асуудал гарахгүй байх гэж бол найдаж байна. Үй бид өнөө шалт дээр насаас юм уу? Асаалттай шүү дээ. Өглөөнөөс хойш нөгөө нэг ч унтраагаагүй. Тас унтааснаа гинт мартцсан байж дэмэс. Гэрээс гараа явахдаа хаалгаад хөгжлөө яалаа. Эндүгээ салгалуу яалаа гэдэг шиг. За Жаки Мьёлнир за одоо Мьёлнир авчвал харин аваад ажгүй attack speedтэй болоод бас зохинд авах. За YouTube дээр хэрвээ subscribe дарая гэж бодож байвал YouTube дээр D-Games гэд хайхад гараад ирнэ. За YouTube-ид манай Facebook дээр муу адил D-Games гээ хайхад гараад ирнэ. D-Games цэг юм гээд гараад ирнэ тэгээд. Үзэх боломжтой байгаа. За Ghost-ын баага хошоогоо гараасан. За Jackie Somnus билинг авсан юм болоо. За энэ ч бүр хоёулаа зэрэг станд өртөж байх юм. Каст гоё өдөр шүү л гэж байна манай мөнгөж өдөр. За баярлаа урмын мөнгө хайрсан. Rebound хийсэн. За жоохон дутчихсан. За хоошоо ямар ч байсан. Dispose хийж явах хооронд нь бол impilтэй дунгаачлаа. За манай шүглээ 10 цагаас тоглолтууд бол эхэлнэ. За манай шүглээний тоглолтууд Aster TSM гэдэг ер нь бол эхлэе гэсэн бол бодол байгаа. За тэгээ хойноос нь LGD өвжий гээд
тоглолтуудыг бол тайлбарлаад явнаа залуучдаа. За эн чи юу вэ? Бараг 200 300 үзэх гэдэг штэ. За гом төрж маань эргэж орж ирсэн байна. За хай шүнэмэнд. За тэгээд хэдүүлээ нэг сайхан бөөндөрийг нийлж чад нэг лайка дараад нэг 100 гарах чинь байлгүй дээ гэж найдаж байна. За Ёпоч унаад сууж спик би авах гэж байгаа юм. За 1-2-2 гэсэн статус бол одоогийн байдлаар үзүүлсэн. Килийн зөрүү бол 9-12 RNG дэлтэй бол илүү. За 2000 голны зөрүү бас илүү. За тоглолтын дөнгөж 24 дэх минут бол явж байна. За ер нь бол mid game орчихсон. За late game руугаа ер нь бол орох гээд явж байна. Дөнгөж ийлэг өнгөж. За Mjolnir авах гээд байгаа. Jack Boys. За хоёр талд бол нэг айгүй төвөгтэй хоёр баатартай. За нэг нь бол Nix ассан юм байгаа. Нөгөө талд болохоор Tiny гэдэг бас нэг баатартай. Энэ хоёр баатар их зүйл шийдэндээ энэ тоглоом юм. За ганц тулгаа хай. Шүнэмэн бро. За скандад Рошо орж байгаа мөксөн чинь яг тэрэн дээр хин Кака алхаад таарсан. Тэгээд Рошон кол ороод ирэх юм шүүстэй. Тайминг нь юу болохоор тийхгүй л бах л та. Тэрүүгээр энэ смок дарааг үгээд ирнэ гэдэг мэдээллийг л авч байгаа бах. Тэгж бол бодож байна. За шэр хийсэн төвшөө жуниордо баярлаа. It's going to be very, very hard for him to just kind of run on top of Jackie, who now has a concussive grenade as well. So he has that little bit of disengage, and once he gets towards something like a hurricane pike, it's going to be hard for him to hit him as well. So, boom. Соомноос доороос арканер руу н олоод авчих чаа маань. Is petering towards a little bit of normalcy as well. We can see that like the net worth is starting to even out. За эмри illusion руу нэр нь авиланч тоосоо тригger ба шийдсэн Кака. За 2000 голны зөрүү үсчихсэн байгаа. За хоёр талаасаа ерөнхийдөө жоохон нэг тийм фармдсан урагшлахгүй нэгнийхээ халтрахыг хүлээсэн байдалтай байгаад байна да. За ингээд ах юм бол за RNG-ийн хувьд бол ямар ч байсан юу яачихна. За Somnus бол угаасаа Blink авна. Sniper-т наалтах хэрэгтэй болж байгаа учраас RNG-ийн хувьд бол тэгж байгаа те Somnus Blink авчна. За бүүмийн хувьд бол снайперын зөгтөг болоод ирвэл угаасаа аяанда тэгээд алаад эхлэн л дээ. Тийм учраас бүүм бас нэг яахгүй гоох. Снайпер зөгтөг болоод ирэхээр урдаа Marsтэй, Emberтэй, Nix-тэй, Chain-ий байгалуудтай. Тэгээд дажгүй шүү ер нь. Тэгээд YouTube хоцорж байгаа. YouTube бүр нэлээд хоцорж байгаа хаа. YouTube нэг жоохон тиймэрхүү байгаад байгаа залуучтай. Тэрэн дээр л хөлцөлөч. Би наад чи өнөөдөртөө янзлахыг бол бодно. За, снайпер үлтэйгээр орсон сэрэмчнийг барьчихсан байсан. Хүүе тэр одоо фирдүүлээд явж унчиж байгаа юм шүү дээ. За бики би дараад гайгүй мэнэ ремнатн дээр гараа авчлаа. What? Ямар амар өндөр дэмэж орж ирж байна. За бараг сая нэг 100 HP-тэй гарсан уу гараагүй юу? Хавцал авах байсан да. Next байхгүй шагаа өнөөдөр ингээд тоглолтууд нь дуусч байгаа TI-ийн тоглолтууд маань. Өнөөдөр энэ бол сүүлчийн каст. Юу өгн бол миний ажил бол дуусчихсан л да. Тэгээ та хэдийг бас тоглолт үзмээр байгаа болов гэж бодоод. Яг гоо сүүлийн нэг геймж болохоо тайлбарлагээд ороод ирсэн. Тэгээд ер нь бол хоёр дахь эхний тоглолтын дундаас л орж ирсэн гэж хэлж болно. Тэгээд ер нь бол тентл сунтал ядарсан байна. YouTube хатарж байгаа. Yeah. He gets a good initiation with his BKB and his basher. It's going to be hard to deal with. So this game is starting to, I feel like, slip away here for RNG. This late last pick. За Jackie Mjolnirтэй BKB-тэй Dragon-тэй Castalтай за Bandтэй за хойноос нь Daedalus аваад тэгээ Hurricane Pike авах юм шиг байна. За гангстер ерөнхийдөө бол нэлээд хол рейнжнээс зохин. За тэгээд хүн тулаад ирэх юм бол Hurricane Pike хэрэглээд хоёр чишин сайхан force-тод өөртөө бас зай гарах боломжтой. Chalice чинь nullifier авчихсан байна шүү дээ. За item-ийн dispel нь
Ер нь бол айтем даруулахгүй гэсэн үг л дээ. Дарсан айтмыг нь унтраана гэдэг ч юм уу. Fluke, have we had a straightforward win? За ерөнхийдөө бол supportыг нь унгачи эсвэл снайпер руу шидий гэсэн бодлоор nullfire авсан болоо да. Тэгж бол бодогдоод байна. За дээрээсээ тэгээ overlordтэй. За том доминатор гэсэн үг. Том байгаль уруулдаг те. Maybe one of the series in the Боломжтой болно гэсэн үг. За драмтай тэгээд агним дарах чаа. Агнима бодвол сомноос төгөл. Авилен хийсэн чинь за Жаки бик би дараа дамжчихсан. За баавга наалда зөхиодөг. Жаки TP аутыг орлого амжилттай болж чадахгүй. За nullfire цацсан ч гэсэн киллийн орлого бол амжилтгүйсэн. TP аутыг гараа авчихсан снайпер. За гангстер. they're feeling the same pressure that you're Дэм бол дуслаа. right now. They recognize За самбир бир. not in their best interest. За баавга ямарчсан. For that. And that means Дэс одоо асаалттай. they can find and exploit a За баавга явж чадахгүй эсвэл бамруулах болох уу гэдэг одоо үзэсгэндээ хэдүүлээ. but the Roshan За хоёр бадартай слет офисеринг чинь ямар гоё орж ирсэн. За тэр импил маш гоё орж ирсэн. За шууд хас хоёр Рошан унсан. Сомноос эйцийг авчихсан. За блүүстоноо даасан. За тэгээ нэмэргүүлтэй унаад өгнө. Ойлгомжтой. За Жаки маш холоос маш өндөр дэмэж бол үзүүлж байна. first life has been taken away. За зайгаа зогсчихсон. They don't have the BKB protection anymore, so they can't jump back. За тэгээд эйц авсан ч гэсэн тэгээ эйц нь унаад дээрэс нь лич тайны хоёр нь унаад жоохон ашиггүй юм болчлоо доо. Fight your fluke. This was about Яг хөө шаард авсан бах те. so now they can't Сомноос үед бол шаард бол үнгүү аваад арчиж байгаа гэсэн үг л те. Үнгүү ч юу ах те. Багийнхаа хоёр хүний амиар нь солилцсон. Тэгээ нөгөө хоёр нь сая байбект арчлаа яаж итлэн. За тэгээ суппортуудын байбекч тэгээ гайгүй л те. Сэл 600 төгрөг хэлээд шүү дээ. Тэ. Сомноос билинктэй блүүстонтой тревелтэй бэкэби те. За Пэпл алин бололоо байрчихсан байна. За сомноос ерөнхийдөө гост ч юм уу эсвэл агним ч юм уу гэх гэсэн чи за агнимыг авах юм байна. За агним авчаараа нэг нэмэлт скиллтэй болчихдаг. За ерөнхийдөө нэг баатрыг фокуслаа тэр баатраа баатартаа одоо этernal цацах юм уу да одоо нэг тэгэж бол хэлэхэд бол буруудахгүй хаа. Энэ бол e-blade бол цацж байгаа та ер нь бол нэг ялгаагүй чанарын ялгаагүй болчихдаг. Ага шүү. That Jackie's going to be able to put himself in a good enough position that he's going to at least be able to get these auto attacks down. And if he's not the one that's getting the auto attacks, we saw how much damage the Yopaj was able to do when he pops his speed. Донешно. Мэдгүй өнөөдрийн одоо сүүлийн тоглолт шүү дээ. Донешно хийх үгүйг нь сайн мэдэхгүй л байна да. Хүмүүс таалагдвал тэгээд хийх байлгүй дээ. Хийхгүй ч яах вэ? Би бас үзэгчтэйгээ бас үзэх юм болов гэж бол. Кастигээ суучлаа л да. Аха. Оо ядарч ийн. Бэж мекагт. To be fair, it's our fault for reminding everybody that they had a north of 90% win probability. Every single time that happens, it's time for it to switch up. Still though, За, тоглолтын тооноос 12-11. Kaka and the crew looking for some За сая тэр үзүүлэлтийг харж амжсангүй ямар хурдан гаргаа өнгөрч юу. За мэдлэгийн таврын зохиод за ребаунд хийсэн диспосыг хойш шийдэх боломжтой андаж дараа наалда зохиод за кака хойш шийдсэн. За nullfire-ыг эпицэдээр өгсөн. За башараад кака тоос хийсэн. За баавгагийн тоосцсон. За сомноос билингийг блүүстон дараа за эпицэд наалда зогсон чинь за амжилтгүй болсон. Хил бол хийж чадахгүй байна гэдээ ойлгоод ерөнхийдөө хойшлчих шиг боллоо. good for them. They lose Kaka to be sure. But given this game state, it could have been a lot worse. Mostly though, they were here for the tier 3 tower. За агним нь бэлэн болоход 1000 голд дотоо байна да. But that speaks to the nature of where this game is right now. RNG can no longer fight heads up. They have to go for the cheeky plays if they want to still win this game. Yeah, that's where I was saying. I feel like this game's going to start getting weird and wacky. RNG, I like the ballsy play, man. They just said, hey, what happens if we just knock on the door of Boom? We can see Boom on some of our wards. We know that they're at least towards the top side of the map. What happens when we start knocking on their door? How fast are they? Yeah. It was all stations. Хилээр за 12 болчиход. За энэ RNG бүүм хоёр ч та. Decided to TP. Хоёр талд нэг бол фармлаад уулцахаараа нэг юм уу 2 кил өсөрч хийчихэл тэгэл. Take out their tier 3, but it was Тэгэл болчих юм да. rotation there from FBZ just forced the rotation that came in there from RNG. Yes, they take down Kaka, but the split earth is just too hard for them to try and follow. Jackie that extra bit of damage just yet, especially with the Haitian that came in from Somnus. So you can see Арканер үнэн топ дээр гарсан чинь
Явж очиж авчлаа. За дэдли ливл хэрэг нугацсан. За одоо лед гараад тэгэхээр Жакиг яаж олж цохих уу гэдэг жоо хэцүү байгаа даа. 2 раунд өгсөд бөөмд ч хэцүү, RNG ч хэцүү. Аль талдаа бол хэцүү угаасаа ойлгомжтой. Бөөм бас хамаагүй урагшаага ингээд давшаад эхэлдэг. Хамаагүй урагшаага давшаад эхэлдэг тэгээд. Лайк сомнос хоёр наалтчул баларна л да. 02 өгөөл урагшаага бэлэгдэл орж ирэл тулчих юм бол снайпер ч бас хэцүү шттэ. Унахаа бол маш хурдан унана. Хаха, найз бас 3 дарах чансаач байна да. Царайч нь харсан ч гинэ. Яа, хэцүү. Амар ядарсан байна. 3 дарах байтугай кастн дээр нүд анилдаад тахчих. Зөв тэгж харагдаж байгаа юм байгаа үз. Найз нь энийг дуусчаа шууд унтлаа. YouTube-ээр нэг хальт янзлах юм байна. Дээрээс нь OBS-ээс бас нэг жоох юм хийх хэрэгтэй байна. Сансанд бас гоё чадахгүй байна дүрс мөрс юмнууд. Тэрийг янзлахыг л бодондоо. За скем. Ёпач, BKB, Mestom, Sanjkaya. За орбтой, за агним авах гэдэг. За 3 айтем бол авчихсан. За Чэний Panetize гэдэг нэг скил байгаа. Нэгдүгээр скил те. За тэр скил оногдсон баатрыг бол снайпер бол өстой жинхэнэ үүдэн шүдийг нь өстой жиг артлын актартай хамт сууг цохино. Дэлбэртэл нүдэндээ харин ч нэг 100 атак спич шууд бэлгэнд авна. За тим юмыг л болгохгүй байх хэрэгтэй дээ RNG. За ер нь бол мондрууд бол баагаа дарж амжихгүй л хүн ультиматтай бол. Let's go. Дарж байгаа л өнгөрөөд өгнө. За мөнгөн өдөр за good luck YouTube янзлаарай гэдэг донос явуулж байна. Баярлаа. Яа. Барга яа ч. Жог энержи авч штэ. Йоо ямар гоё юм бэ бэлгүүнэ баярлаа. Гоё тайлбарж байгаа шүү бро амжилт гэсэн байна. За баярлаа. Шинэ хүнээс бас ийм урмын үг сонсох бас их гоё байт юм аа. Өнөөдөр бол бас нилээ хүмүүс загнуулсан. Юуг загнуулсан гэхээр яг каст муухай байна гэж бол загнуулаагүй л дээ. Зүгээр орж ирчээ тим тоглолт үзье гээ уурлаад. Чи ганцаараа каст юм уу гэж. Загнасан тэгээд би өөрөө ганцаараа кастер гэж бол хэлээгүй. Би тэгээ ажиллаа хийж байгаа юм чинь юу биш шүү дээ. Би даасаа хүн биш учраас хүмүүсийн хүссэн юм болгоныг харуулад байж чадахгүй, хүссэн хэмжээгээр өөрчлөлтөд байж бас чадахгүй. Гэтэ яг нэг удаа бол нэг жоохон давруу зан гаргаад өнөөдөр бол өөрчилчихсэн. Астра тал хоёрын тоглолтыг тайлбарлаж агаад эхний тоглолтод дуусан нь шууд хоёр дахь тоглолтоос юу тайлбарлаа явчихсан. EJ өвж хоёрыг тайлбарлаад явчихсан. Нэг тим юм бол гаргасан. Тэндээс л баларсан шүү дээ. Тэгээд би өнөө учраа хэлсэн чинь бүр өөдөөс загнаад уурлаад бөө юм өссөн шүү дээ. Би бол үнэ л хэлсэн. Тэгээд цалиа авч каст хийдэг. Тэгээд хэрвээ энэ тоглолтоор орчих юм бол миний цалиа орохгүй. Тэгээд та хэд маань донешн хийх юм бол би EJ өвжийг тайлбарлая гэсэн чинь мөнгө зөнг ярьлаа. Чи ганцаараа кастер юм уу? 2-3 хүн уурлсан тэгээд. Нэг тиймэрхүү л хүмүүс ч тэгээд хүнийг ойлгохоос илүү загнах гэдэг ч юм лээ. За арканы рууны хулгайлсан авиланч хийсэн чинь карпайс дараад өөрийгөө станц хекссэн байгаа. За урагшаа постж тоосцсон за хоошгоо тимс бол импилч гэсэн. За тэр снайперыг яах ёстой юм бол за эпиц орж ирээд хоошгоо ямарсан диспосод хийсэн сенсор гизэн дээр татуулсан абис өгсөн 02 өгсөн за марси урд нь хангалттай танкер чадаад байна. Хойноос нь жаки болцсон ядах зөгч чинь. За бүр гост баавгагийн шанаадад унгаачихсан. За тэнцээ гост бүр баавгааг бол за баавгаагаа дахиад төрүүлсэн. За жакич гоё зохиж байна даа уг нь. За лич бол унаад өгсөн. За бэкбэгээ дарж байгаа за зохиод байдаг. За уг нь баавгааг нэрэд наадахын үед бол наадаж чадсан. За баавгааг нь өөрийг нь аадсан. Одоо өөрийг нь аадан. За өөрийг нь бол аадсан. За какэрэд тоосос сплитийн ста онцсон. 0-2 цацсан. Шартер хоошо үсэрсэн. Сомос бэкбэ дарсан. За хекссэн. За эмбер ороод ирсэн. Ёпож
ороод исэн. За Жаки за унгаас өмнө ямар ч байсан юу Чарльсыг бол унгаа чадлаа. За дахиад тэр сплитний шаардныхны стан дахиад онох аюултай. За ямар ч байсан снайпер гэдэг ганц бадрыг алахын төлөө RNG бүхэл бүтэн багаараа дайраад тэгээд бас 2-2 байбек дуургаад хэцүүлтэй юм боллоо доо. Их л хэцүү юм боллоо. За эцэгтдээ снайпер унгаа чадсан. За голдны зүрх бол бүтэн арилсан. За тэгээд киллийн харьцаа бол 16-15. За тоглолтын 39 минут бол үргэлжилж байна. За энэ ч амар гоё тоосцсон. Хүнээ форсж байгаа тоосчихсан. Тэгээд тимсийг шууд унгаас нь маш зөв юм болсон л доо. Тэгээ энэ ч эпици бүр ямар танк юм бэ? Марс ч одоо анлиш та диспост нолфайр өгөөд баага маага чаалстай нийлээ зохиод ахтал ундагуунаас. Биг би арай л их дууссан юм чи. Ээгүйсэн бол дахиад тисгүйсэн мах ингээ биг би дуусаад сплитний станд ингээ бүтэн өртөөд ингээ унчиж байгаа юм л та. Ээгүйсэн бол юу бүүм бүр яг савчлаа. За Жакки снайперс нь ялах зогч гинөө. Дахиад нэг жоохон дэмэжтэй бол бүр яг алах гад байна. Эсвэл эскаде ч юм уу? Эвскаде эсвэл юу ч байсан болно л доо. Оо shit. Шууд мөн шар даасан ч бас болно л доо. Үнгүй юм дуртай хүмүүстэй гинэ. Магадгүй. За RNG шууд Рошон зөхөд байгаа. За байбек хийсэн баатартаа л өгч таарах нь уу яах нь уу. За тийм байна. Ghost ч бай хийж л үгүй үстэй. Оо, Dragny мав залглаа. Ghost. За ингэснээр өөрөө байхгүй ч гэсэн баавган зөгтөг болчихно те. Map хаасаагүй. Юу бам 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 ба. Abuse блэд Desolator. За Desolator Assault-тай. За Ghost. За энэ тоглолт чиглээд гарах нь дээ. За сунт суулгах юм байна л да. Oh my god. Яана ч тоо. Kept a long way away from the base for quite some time now unless they go for these cheeky smoke plays. Is there a faster way for them to get there and leverage the fact that they have these dual lives on the lone druid? I think they just want to be very, very careful about not just, kind of throwing away their spirit bear lives. Like they do want to kind of go in and put pressure on towards these Raxes, but they know that Өмнөхөөсөө гэдэг нь юунаас юм болоо. Тэгээ бас цаанаасаа гарч иж дамжуулагч байгаа дүрс нь бас жоохон тааруу. Агаад ах шиг байна. Болохгүй л маргаас твичээс үзье да. Бүүм ёпоч. BZM3 эмбри аль нь вэ? Ёпоч эмбри арай илүү баха гэж би боддоо шүү дээ. Өмнөх тоглолтоос юу гүүдээ. Өмнөх тоглолтоос муу байна гэж бол байхгүй даа. Өмнөх тоглолтоо энэ хоёрын юу нэ үзүүлэлт нь бол яг адилхан байх хэвээр. Дамжуултыг бол би яг нэг чанараар нь бол цацсан да. За байж байгаа. Юу яагаадах вэ? Өөрөө нэг чеклж үзэх. You do not travel all the way to Singapore, find yourself with the 19 other best teams in the world simply for a vacation, just to have some fun with the boys. You came to win, TI. You came to be the star of the next true site, which, thank God, does seem to be happening. Yep. Right now, though, neither of these squads really in a position to completely close the game out. The big thing for me about them taking the tier 3 middle is that now YouTube юу ямар хөө байна? YouTube-ийг ороо харъя та. YouTube ч бүр нэлээд хоцорсон явж байгаа юм шүү дээ. Looks like we're getting another long one here though, because even with this Aegis, RNG do not feel like they have the full safety to go forward just yet. They want to finish the BKB. Dishak Bilikte bro. Wants to finish that item before he can make any moves. As I say that though, they do decide to smoke up. 5 heroes missing off the map. Boom will smoke up as well. 10 heroes missing off the map. Let's freaking go. This fight could decide the whole damn game. Shrapnel.
Drop down here. Kaka, 2-hero avalanche. But Jopaj able to find the BKB. And Jackie able to find Boom goal гэсэн. За энэ чи Abyss-лээ тэгээд nullifier өгсөн. За Yopoj. За гайгүй. За FPC гайгүй. Хойшоо ямар ч гэсэн rebound-ыг гараа явуулсан. За дай үргэлжлэхэд нүү болох гэт нүү тайныг нь унгацсан байна. За сая энэ чи юм тэгшилж явах хооронд mount a defense despite Kaka болоод баларчлаа. and boom they smell blood. Миний брооч гомдсон байсан юм да гинэ. Гэхээсээ илүү Is there anybody that they can дургуул үрсэн л дээ. I mean, if Chalice sits in Хүн хүнээ эвдэнэ гэдэг шиг тэгээд ахаар тэгээд хүний зөв үрээд байд юм байлээ. Эсвэл миний зөв үрээд юм уу? Алтай юм шиг заа гаргаад хаж яг уур үрхийн үед бол хөрсөө тэгээд одоо тэр ч та юм үглээд илтэн шүү дээ болсон шүү дээ. Тухайн үед нь шууд хайсан шүү дээ. Тэгээ сая зүгээр хийх юмгүй болохоор л зүгээр жоохон яриад жоохон шашил хийчлээ. За Shivata Yopaj. constantly throwing this game because if they overstep their mark, if they try and commit a little bit too hard with Jackie gets a 4K once again, and then we'll look at Тэгээ нэмрүүд finally be able to ер нь амар те. RNG. Yopaj тэр BZM тэр ер нь нэмрүүдээр тоглодог хүмүүс ер нь яа тийм амар бест юм бэ. With some of these buildings, they Ерөөсөө үхэн мөхний тийм бүр үнэн хэцүү. these lanes. That's when it starts getting scary. But Boomer finally getting to the point where it's getting late game style. You know, we've seen what your part have done in the past. It's like Оо тий манайха юу яа илдгээр хэлэхэд илдгээр өмнө их илдэг бус ирсэн юм шигтэй. Бүүнд лайка нэг 120 мөр хүрэгч харга байна уу? 200 300 үзэж байгаа шүү дээ. the point here on your pies where he's Тийм арга чарга байна уу? Байхгүй юу? permanently Байвал нэг лайка сайхан дараад нэг 100 гаргаад өгөөч. Гэж хүсэх байна. where now your pies as well as Jackie are getting to Оо тий түрүүн донёш явуулсан. Мөнгөж өдөртөө баярлсан шүү бро. Тэгээд ямар ч гэсэн юу байна. Энэ кастыг дуусаад шууд YouTube руу орно. YouTube-ийнхаа янзлахын уруугаа шууд орё доо. Өнөөдөр орой бас жоох оройтч унтгал юм байна л да тэгэхээр. Хамаа ахгүй. Манай шүглээд 10 цагаас каст эхлэн штэ guys. Тэгээд таад маань ороод ирэхгүй юу? За лайк дарж байгаа залуучуудаа бүгдээнд баярлалаа. plans probably the idea here unless he wants to give it to the low Ой. so that he's just like double running in. That would be hilarious. За 5000 голны зрүү бол үүсчихсэн байгаа. За гэхдээ энэ одоо нэтворкны зрүүч нэг хамаагүй л дээ. За 20 30 кал биш бол 10 дотор бол ер нь бол нэг хамаа авахгүй. За ghost to за нөгөө баавган чон болцоо орж ирэх зөхөд байгаа штэ. За Abyss гэж бол Lishak-ыг унгаа горлоо амжилт сонгос бүр юу ч хийж чадахгүй хар зогсож байгаа унцлаа. За хойно лайкны сэрэж ирнэгээ бариад авсан Ghost-ыг өөрийг нь зөхөд байгаа, Reel-ийг нь зөхөд байгаа. За баавган унаад өгсөн үү яасан. За тэр Reel-ний 200 HP-тэй гараа авсан. Яа тон эвгүй шүү. Lishak бай гэж төрчихсөн сомноос. And RNG really finding themselves in an awkward За high ground өгснө гэдэг RNG-д угаасаа хэцүү. Sniper-ийн өдөөс өгсөх. Хэцүү л дээ. Яаж утсан. sometimes you just gotta go, right? Like if you're the one that's Яа энэ чи бүр these members like ёо сомносыг Somnus, he just got caught. rebound тэгэл Abyss lögөөл тэгэл алчлаа шүү дээ. He gets the bash early on and Leshrak goes down nice and Ёо энэ чи Ghost бүр Yopaj дахиад жоох юм хийсэн байсан бол тэн чи унлаа. but the amount of times, the amount of games that I've seen Яа баларч шүү дээ. just goes in, right? Like if you constantly have this humming and ahhing and this indecision, it's so hard for you to try and win these fights because you're constantly waiting for that perfect За одоо RNG ингэж явж байгаа доо нэг хөл алдаа сомнос унаад өгвөл тэгэл шууд high ground шүү дээ. too much of this space. Бүүм. Boom, they say, no, Одоо хамаагүй эвгүүцч болохгүй дээ. I see someone Эвгүй тэгж урагш байгаа наашаа. went in for the perfect time. За энэ баавгаа явал цохихгүй байна. За би үл цохих гэж ирээд унаад өгсөө. Зөө хөлөөл зогсож байгаа хүнчлээ. A little bit of extra gold going in the back. Between a rock and a hard place. Like, what are RNG supposed to do here? They're running out of gold. Тэр юуны миний хэлээдсэн нэг Experience. Oxys Group Friends гэдэг групп байгаа залуучдаа тийшээ бас та хэд мань ороод мэдээлэл авах. Тэгээд миний хэрвээ кастыг үзье гэж бодож байвал тийш ороод хизээ кастыг яах ихийг харах боломжтой. За шууд имплээ гараад ирсэн. Carpais тасан. За тэгээд зүгээр л ичээ алчихгүй юм уу? Алдчихл байгаа юм байна л да. За Jack Ultimate явуулаад алчиж байгаа юм байна. I think at this point for RNG Та Facebook дээр хайгаад үзээрэй. Гарч ирж гэнэ үгүй юу? Гарч ирэхгүй байвал би энэ ч линкийг тавиад өгье заа юу. Тэр группийн. Эсвэл надтай найзууд болсон ч болно хамаа байхгүй. Ghost-ийн баавган гарч ирээд Yopaj зогсон ихний цогцолт нь баш. hell and back. Ain't За тэр яг хөө тэр баавгыг нь харч марах юм. a straightforward fight. We've Hello. go bode well for them. Яа энэ камерынхаа. За баавган бик би дараад гараа авчиж байгаа юм байна л да. Game that we are in right now.
Бүрэн төгс. Гой залуу шүү гэсэн маань. За баярлаа. Гадна доторх ч юу дүүрч тэгээд. Бас касмас тгээ сууж байгаа юм чи. Баймт л ууралчихгүй шиг нэг илдгээр ядаж нэг. Инээж байгаа чамаагүй. Инээж байгаа тариа гаргаж байгаа чамаагүй нэг илдгээрч болтгоо нэг хүн амтанда ярилцаад ойлгоцсон сурч байгаа л гэж хичээж байна да. Тэгвэл нөө олон хүний аашцан тааруулна гэдэг ч бас жоохон хэцүү л байдаг юм байна. Би ч өөрөө кастер хийдгүү байж байгаа. Тэгээд кастер хийгээд хийсэн болохоор тэгээд одоо дөнгөж туршлагажаал явж байна. Бас хэцүү ажил байд юм байна гэдгийг л өөр юм биеэр мэдэрч байна да. Тийм амархан биш байд юм байна гэдгийг. Одоо тоглолдог шиг л бодоодсэн ч бас гүйл байсан юм байна л да. За энэ чи явж зүгээр 2 удаа слет оф пис тэгэл ерөөсөө иржсэн крип бак болчихсон. За арканерун окей арканерун за спел призмтэй за явж юм за я одоо рефреш авах нэ. Пүү. За гарын урд нь гүйцдэг байгаа. Зэтгэл за Рошан 5 секунд. Хилээр за 19.15. Хүрл атрас амар зүрлж байгаа шүү. Яах гэсэн. Бүгд тийм байна гэж юу аах вэ? Тэгэл олон хүн донд муутай сайнтай маш олон зүйлс бол байгаа шүү дээ. Таны дэ чийс өгч үү? Тэгээ Ghost чинь 3 томын барьцыг үүж биш үү? What? HDS хожигдсон юм уу? Болт ирднэ. Арагаал ороод ирэх чинь. Гүүл байна. Хоёр тоглолт нь явж шүү дээ. Sonic-тэй тоглоод байна. Okori GG2 бол тэнцсэн юм байна. За LGD Sonic-ус 2 бол тоглоод байгаа. За манай тоглолт RNG Boom 2 бол тоглож байгаа уусаа ойлгомжтой. Russia авч явах оронд доогуур нь Dotly Level 3-ыг нь бол авцсан. За team шууд урагшаа бэлэгч орж импилтэд баавгыг нь бариад авсан. За урагшаага Yopоч бол үсээ зөрөгтэй нарахгүй орсон. BK бид Какаг нь алгадаа яваад байгаа. За set of his хийсэн. За хоошоо эргээд гараа явсан. За хамаагүй урагшаа даврахгүй гэж байгаа юм шиг байна. За 7000 голдны зүрх байгаа. За Cheese Refresh Mars дээр Ace Sniper дээр за агнимтай байх хэрэгтэй байсан да. Саяны Russia агним байгаагүй юм хта. Үтээс авуулж байна гинэ. Хөрхий. Маларсан юм болж байгаа юм байна да. За Улаанбаатарын цагаар аль үжиний 10 цаг 55 минут. За 11 цаг болох нэ залуучуудаа. За тэгээ гадуур шоучихгүй шиг гэртээ байгаа. За гэртээж биш юм аа гэхэд найз нөхдийн да гадуур байгаад дотоогоо үзээд шийдэлж байгаа залуустаа бүгдээнд баярлалаа гэж хэлье. За тэгээд бүндэ сайхан тэгээд дотоогоо үзээд одоо жарган да. За муу шард аваад дасцсан уу юу? Дасчихлаа. За Жакигийн attack speed пүү. Агнимын Марс явсан. Окей. За тэрийг бас анзаарч чадаагүй. Сая би энэ комент уншиж чаад анзаарсангүй. За Monkey за энэ снайпер яа амар тохно. Ёо. Easy яасан би. LGD бол яах вэ? Эхний л өдөр штэ. Group stage-ийн тоглолт штэ. Бүхнийг гаргахгүй штэ. Бүх зүйлсийг гаргаж тоглохгүй штэ. Хожигдж л байдаг штэ залуучдаа. Ягаа стрестэй да. Зүгээр штэ. Үгүй. За энэ баавга. За энэ яг rat push хийж байгаа эцээ RNG хожичих үү дээ. Бусдын ч яах вэ? Чиц RNG хожичих үү дээ л гэж бодож байна да. Ингэж хийсэн rat push амар байд юм да. За хичээнгүү BMW. За cast гоё нөө. GL гэсэн маань. За баярлаа. За өнөөдрийн донеш явуулсан 1000 дахь 500 дахь явуулсан хүмүүстээ бүгдээрэнд нь баярлсан шүү. 1000 төгрөг байна гэдэг нэг хүн явуулчлээсэн. Хэд байх нь бол надад хамаагүй. Тэр хүний сэтгэл байдаг учраас тэгээд
Маш их баярлаа гэж бол хэлмээр байна. За рат буш яваад за энэ баавга бүрстэ жигка алж байна. Яа. За мэдлийн милийг нь унгаацсан. За доотлын милийг нь унгаацсан. Ренжийн зөхиод байдаг. Яах стамлоо. RNG-ийн ч зүгээр Мишель тодрол. Мега их гэж зүгээр. Мега нүдэнд нь харагдаад за Мишель тодроод шүү дээ. Мишэсэн дагийн шиг миний Улаанбаатар гэдэг шиг лээ. Зүгийн хүнээ зүрхэнд нь гэрэлтэй гэдэг. За 60 минутын айтем гарах нь дээ. За 60 минутын айтем гарчдаг. Тап минут болол 60 минутын айтем гарах нь дээ. Фрост чилд өгөөд тавраас жоохон дефлет хийдэг. Баавга доогуур нь, лайк нь дээгүүр нь. За хоёр талаар нь болохоор нэг хоёр амтан бүшлээ. Нэг баавга, нэг чон хоёр талаар нь бүшлээд байдаг. Хэцүү байна та. За энэ хүмүүс ч юм нэмэгдсээр л байна. За бүгдээрэнд нь баярлаа. Like RNG have won the kind of arm wrestle right now, where Ghost is able to come out on top with a little bit of this scissors paper rock, where he was doing the split pushing, and now Boom had to respond to him. Жоохон нэмсэ. Гейм саунда. Чигвч зүгээр жоохон толгой өвдөд байна. Тэгээ чигвчээ зүгхгүй байгаа шүү. Манай хэд ойлгохоор. Чигвчгүүл каст хийж байна. За Ember refresh-тэй Рошаны refresh авчихсан байгаа. Mars cheese-тэй за Sniper-ийн үед бол Эйц нь энэ үрээ дуусч байгаа юм байна. За одоо ер нь бол бүх Баатар байбектай баха та хоёр талдаа. Тэгж бол бодож байна. За шинээр орж иж байгаа үзэгчдээ бүгдээрэнд нь шүний минь. За тэгээ сайхан лайк дараад үзээрэй. Боломжтой нэг нь донеш хийж Caster дэмжээрэй гэж хэлмээр байна. За одоо яах вэ? Бүүн бас хамаагүй урагшлагаар ардуур нь баавга очиж зохиод бивэлтийн зөгчөөд байх юм тий. Жог хэцүү юм да. За, Лишаки барайдсан. За, диспозис пүү энэ масаж бүр сомнос зохиостой жигка алж байна. Зохио баш оруул тэгэл дуусаа. За, сомнос ирж байгаа бики бидрата хээгчтэй иблээ татж байгаа. За, гилийн болгоо сплит ирд онцгсон. Яа, мас унаад гисэн. Эпиц унаад за Жаки энэ за яг бүслүүлсэн, тойроо зогссон. Жаки зохиод за бийж байгаа алдсан. За, сомносыг эцээсэд бол Ёбож бол унгаж чадлаа. За, шууд TP аутыг сонголт хийсэн. За, амжилттай. Тимс бас TP аут хийж байгаа. За, амжилттай. За амжиж 3 баатар нь хойшсон. За байбек бол дарахал өстэй байх та. Тэгвэл энэ баавгач очоод төвийн зохиод дуусчих штэ. Байбек дарах өстэй байх снайпер. За харъя да. Ghost and the Bear want to beat down on this range racks in this bottom lane. He's going to two-hit the racks, man. Like, he's just going to walk in, he's going to clap it, and that's going to be... Instead of feast. За, freezing. Frost chillтэй. За мега орох нэ. За бүүн барахгүй нэ. Барахгүй. Санаагаараа идүүлээд байна. RNG. The one time Jackie is in a bad position, he gets sinister gaze coming in from X. Impilson. And then it's just bare city. За уг нь Fenites бол өгсөн дөө. За Mars богоод ирсэн. За Tower нь бол унцсан, Dispose хийсэн. За Rebound алдсан Epic бэлэгч ороод. За Баавгыг нь ямар ч байсан унгаас за Ёбож арагшаа нүсэж ороод. За Какаг унгаах гэж. За Кака бол унсан. За дахиад аврахгүй мөх та. Яага хайгаад байгаа юм болоо. Ганц Hexнess хайгаад их юм. Ёбож уг нь унахгүй дээ. Эсвэл нэг ганц аюун диск барьчих хэрэгтэй юм болоо. Шууд зааж магаа тэнгтэй тахгүй дээ. Гэтэ юун дээр паб дээр Ёбож угаасаа амар Ёбож амар бүр үнэн чанга. Яг албагүй шүү. Nullify татсан чи бэлэгтэйгээр авчихсан. Ёо за. Мега крип орчихсон. Oh my god. Гац бир аваад ингээд дуусчих юм. За мегаг бол хамгаална л да бүү. So let me just get this straight, Luke, right? RNG, just refresh my memory. They got megas
without having to commit a single fight. Is that correct? Yeah. Alright, cool. За RNG ч ингэж одоо тоглолт юм аа гэж үзүүлж байгаа юм шиг л тоглож байна да. За рефреш авах гэж байна. Баагаагаа 2 гаргах юм бах та. За follow хийгээд notify бичээд үзэж байгаа хүмүүстээ бас. Nice. Таад бол гоё шүү. Таад одоо live эхлэх тоолн таад notification байдлаар мэдээлэл очно. So dirty the way RNG is doing this, but I love it. I love the way. За одоо ерөөсөө мэдлэнээр нь бүжлэх нэг сонголт үлдсэн. За ерөөсөө урагшлаа яа гэж байна. Ядаж тааврын унгаач хэрэгтэй. Тааврын унгаач чадах юм бол дараа нь уралдаа төв зохих боломжтой болчдөг. Тийм учраас ядаж тааврын унгаах хэрэгтэй. Дахиад байхгүй мó. Прост чийл өгөөд байгаа болохоор тэгээд тэр тааврыг зохиход үнэн төвхтэй байна л да. Gets what? We almost also have level 20 for exit over, so that means even stronger and more duration on the frost shield. Yay! Becomes harder to make this push happen. Look at Jackie. He feels so impotent, man. You have like 400 damage. Гавига би YouTube-ийн бүх чатыг уншдаг байгаа шүү. Just to waste his BKB. Now he has to wait for BKB, and they have to go home. They have to come back. Bears here. Look at Ghost is. Би YouTube-ээр бүтэн хардаг байгаа шүү, bro. Ghost also has a resummon. YouTube дээр үздэг хүмүүс маань мэдэх хаа. Ингээд орж ирчихэд гинт бити хүн загнажээ. Жохо эвтэйхэн яриад ойлгуулчихжээ. За энэ ч бол баагаа унсаа лондрууд юу згч чад унсан. За байбек дуучаас ямар нэгэн асуудал бол байхгүй байх гэсэн чи юу вэ? Байбек байхгүй 1300 бол байхгүй за гэхдээ энэ бол гэхдээ тийм нөлөө бол байхгүй л дээ. Гүг харин тэг үхэхээр нарийн дарах чам болоод гэж аахгүй юу? Баагаа 2 гарах юм бахтаа гэж. Нэг зодуулаад үхэнгүүт нь дахиад рефреш дараад гарах юм бах та гэдэг байхгүй. Соомносыг чануулгаа өргөцчихсан. YouTube дээр гол нь тэгж их комент бол орж ирдэггүй маа хөө. Одоо ингээл харахад зүгээр ингээл 1 2 3 4 5 6 комент л бичсэн байна. Манай аяа төвшөө орж иж үчин мөнгөн ч өдөр орж иж үчин за өөр чин инх хоёр байдیں۔ Инхот тэгээд бас байгаа. Манай YouTube үзэгч чи ер нь айгүй чимээг үздэг штэ. Тэгээл сайхан хийлрэл хэрүүл мэрүүл хийхгүй штэ. Тэгэл нэг хэрэг болоод орж ирэл нэг юм асуул асуучаал тэгэл байж идэв штэ. Амар. Тэгээ фестер үзэж байгаа үзэгчдийн хувьд бол яг гоо хэрүүл идэг хүмүүс байна л да. Гэхдээ бусдаар бас яг хөгжилдэг хүмүүс бол нилээд байдیں۔ Гоё шүү. За том дэсээ унсан. За том дэсээг снайпер өөр авах нь ойлгомжтой баха. За бүүн гүнжага. За эцсийг лишрак авцсан. Таны өөр дээр 2 чийстэй. Йоо, ста тэнэг тоглоом гарчлаа шүү. Үсгэд хийсэн гэчээр газ дуусгаад унтчихъя гэж бодож исэн чинь цагийн тоглоом гарчдаг шүү. Яа. Асуула маларч шүү. So we can't have like 3 bears in a team fight or 4 bears in a team fight if he plays his cooldowns right. So oh man, this is spooky and weird. So RNG, they don't have any of their neutrals, right? No, they don't. No, not yet. No. Not yet. So they Saunders can't afford a Midas though if you wanted to. Dur. So you get 1 Midas use. It's so Заастаа нэг янзын сайхан дайн гарч ирэхгүй байна. Алаан болоод хоёр талаасаа баахан байбек даралцаа бууж ирээд нэг тасалтгүй нэг хэдэн минут тоглооч. Залуусаа. Амбис заяа биш аа тэнхтэй тахгүй. Цаад өгөөч найдаа. Бүр яг шаргичлаа. Хоёр талаасаа network-ийн зөрүү байхгүй, XP-ний зөрүү байхгүй. Нэг 1000-ын дотор хэлбэлзээл. Бүр одоо бүр supportууд нь carry дэх төвшөнд ирлээ штэ. За хожих магадлал гэсэн чи RNG талдаа 94%-тай, boom талдаа 6%-тай гэж Wall-ын зүгээс бол үзэж байна. За том дэс одоо за тэнцээ бүр юу Apex унаад Hamster-ийг за Series-ийн X нөө барьчихсан юм байна. За гэхдээ нөө байгалийн айтманд гүйц дунаагүй байна да. Эсвэл унтсан юм уу? 64 минут болж байхад нийлээ дөнгөж 40 гил хийчихсэн байна. What?
Kaka's the one that picked up the Apex, so it's not, you know, the end of the world that they got themselves an Apex. I think like right now, like what's the biggest one? Look what they got. Click on like it. Click on chalice. За X матч нь унсан. За тийм билгүй дээ. The worst thing for us. За Arcanist Armor бас унжаал байгаа юм байна. Yep. So you can make you can like avoid anything and just force the push with summons. This is so toxic, honestly. I feel like they should give those the book of shadows though. Just so we can just stand there. За бүүм яг юунд итгээд байна вэ гэвэл угаасаа ойлгомжтой шүү дээ. Нэг боломж гарах юм бол шууд очоод зүгээр төв зөхнө гэсэн бодол байгаа байхгүй. Тийм болохоор итгээл хөргөө амтд таа гэдэг. Гэхдээ энэ баавгааны эсрэгчтэй мэдэхгүй дээ. Чон болцсон баавгааны эсрэг тим найдвар байгаа юм болоо да. Чон дээр дахиад нэг айтем дарж өгөхгүй байсан юм л та. Үгүй чон дээр гинэ баавган дээр. What? Жаки магч баг унтж штэ 924. За минутанд 900 голд мол олж молоод 790 XP олж молдог аа. Хүү минутанд 900 голд. What? It's spicy. It's Бүүм зовж явахаар зарлаасаа гинэ. I think you kind of just need a rapier. I think someone needs. Тэгээ яг ийм нөхцөлд орчхоор тэгээд яг жижиг өөх хэцүү байт юм аа. What does he get rid of? Очих юм шиг санагдаад тийм үсэ. You just get rid of your Kaya Sanj, maybe the bits of travel too. За ингэж л RNG. You just kind of play on the edge of the Эдсэн дуусч байна. with these sleight of fist. Yeah, so it is Arcanist armor that's going to be on the Sun Bear as well. So this is where it starts getting awkward. Because За хойш нь диспосыг баавгыг нь аваа шийдсэндээ пенитес өгөөд снайперс чиг бүү ямар амар зүгт бүү яа тэр тайны маяны чи бүр ингээд за чисээ дарчихсан ямар ч байсан. За снайперыг хойш нь диспосыг шийдсэн. За эпици ороод ирсэн байсан байна. За тэн дээр ремнанта явуулаад цаашаа эмбер үсээд орчихсан. За наан баавгыг зөхөд унгааж байгаа. За эмбер за ямар ч дишак эцийг нь унгаасан нулбайр өөр дээр авчихсан байгаа ч гэсэн урагшаага давьсан ивэр рефреш байгаа. Рефрешэ дарах боломжтой гэлэвтний шийдэж байгаа рефрешэ дарсан, бэкбиг дарсан, сомнос руу дахиад үсэрсэн, сомнос бэкбиг дарсан. За эргээд хойшилсан. За гостын баавгаар бүр трон зөгөөд ихэлсэн. Яа за ямар ч байсан унгаасан. За Чарльзыг эргээд тогсон. Чарльз бэкбиг дарсан. За ультимейт нь бол дууссан. Avalanche-с 2 батар дээр. За Карпайсараад өөрөө станд болсон. За дээрэс нь импит ороод ирсэн, ребаунд ороод ирсэн. За дахиад ремнант хажуудлаас нь шараад байдаг. За Жаки бол ерөөсө чон мон зохиод ерөөсө юун тайны мантайл байна дөө. Хажуудах чоноо зохиод бүр тайныг зохих сонирхолж алга байх шиг байна. За Гостыг зохиод байна. Мачи. Баага. За гэлэвний шийдсэн дээ. За сэринчэрийг бариад авсан. За баг тоглох гээд нөгөө юу ч юм. Баага ч гэх шиг. За. Одоо эргээд фармд нэстэй. Гонигтай. Одоо ингээл хамаг юм уншдал фармд нэстэй. Байбек яж л дуураагүй штэ. Одоо Марсел юу сая одоо ингээ нэгс нь бай бол. За. Дараагийн рошоо хүртэл 2 минут. I believe so, yeah. Oh my god. Not on cooldown when he used the refresher shard to summon his second bear. When did he refresh it? Well, he had the refresher shard and the refresher orb За. on Ghost. Facebook үзэлт маань нэмэгцээр байна. За тэгээ залуучуудаа үзэж байгаад баярлалаа. За бүгдээ шөнийн мэнд. За цаг 11 минут болсон байна. Тэгээд Omega balls right now. алужины 250 хүн бол юу даваа явчихжээ. But I do feel like that he За тэгээд sharing a cooldown. I can't see it in чендер нь оролцсон хексцэн сплит хийсэн. За 2 TP ирж байгаа. За чен өөрийнхөө форстон сомнос тохиолдог. Сомнос бэкбиг дарсан. За Чарльз чонодод хоошоо гүйсэн. За дахиад Ёбож урагшилсан бэкбитэй сомносыг бариад авсан. Сэрэгжэр хийсэн. За гарсан. За дахиад бэкби дараа гараа явчих юм. За личийн барих гэдэг урагшаа үссэн. Аян дискноор бавлагчсан. За сенсорыг зэгээ байрсан. За хоошоо бэлэг юу болоод байгаа юм бэ? Бэлэгтэй гараа авсан. Хойгоо нь баага зогсон юм байна да. За тийм байна. За Ghost баагаа хойш нь за тэр баагийн бүгс мөксийг харалта. Яажгүй. Яа, сэрэг чинь гэлэвт нэрийг бариад авсан. Импилцэн. За зөвсөрөөгөө баагийг нь хаасан. За. Бүүм хожих боломж байхад бол байгаа. Байлгүй яах вэ? How much time has Boom Esports actually just spent corralling? I think at this point, like maybe it's like getting closer to like 20 minutes of them like really just sitting at their own base. It's been megas for roughly about 10,
За миний макс үзэлт бол Facebook дээр бол 300 хэд өдөг лээ? 30 өдөг лөө яалаа. 350 өдөг лөө. Тиймэрхүү байд юм да. Лайк бол 310 байдаг санагдах реакшн. За Эмбриг унгахсан оролдог. За Avalanche хийсэн Sinister хийсэн. За Impulse за дээрээс нь тийч ямар гоё комбо хийдэг юм бэ? Окей. За Эмбриг унгасаа. За одоо урагшаа бүшлэн дээ. Тип яа тэгээ гаравсан. Хөөе ахтай. 69 minutes in here, Fluke. We are still going. Boom is still so strong with Jackie. Yeah. Rapier needs it soon. Not gonna be able to get it though. За эргээд Travel outside of the base to try and pick up said Rapier. Юугаа асаас нь болж. Стрим асаас нь болж. Тэгээ үзэгчтэй үзүүлэх гоё тоглолттой болсон байна. Тэгээд таад мань сайхан ямар ч байсан. Лайка сайхан дараа тэгээд боломжтой нэг нь хекстэн сплитер хийсэн. За ямар ч байсан хойшны форстэн за диспозэгэд хүнээс авсан. За снайпер усан дотор ороод зохиолдог. Госны баавга зохиолдог. Гэлибэ дарсан. За тэр баавгыг нь алдахгүй да төвчин дууслаа бүүмийнхаа. За Эмбер байвек хийгээд дундан бүжиглээдсэн чи фирд үлцээ. Фирд үлчсэн. За тоостод хойш нь шидсэн. За нөгөө л нэг баавгай. За снайпер ямар санд дунд нь ороод зохиод авахтай хөөр гэмтэн. За унаад өгсөн. За бүгд бай дарсан. За бай. GG дуусаа бай. Йоо. За гэлип байхгүй аргагүй. Яа. За 2-1 харьцаатай RNG бол бүүмиг бол хожиж л байна. На. За хэдүүлээ хүчтэй байдлыг харчээ. За тэгээд хамтдаа үзсэн залуучуудаа бүгдээрэнд нь баярлаа. За тэгээд donation хийлгэсэн залуучуудаа бас баярлаа гэж хэлье. Хамгийн сүүлд мөнгөн өдөр маань donation явуулсан. Тэгээд ядаралтай байсан гэсэн үзэгчтэй хүндлээд зурагтаа бол асаасан. Тэгээд ямар ч байсан гоё тоглолтыг бол та хэдтэй бол харуулчлаа. За тэгээд ямар тач маргааш хэдүүлээ уулзнаа. За group stage онолт нэг иймэрхүү байдалтай дууссан байна. Дахиад refresh хийчээ. За ингээд бүүм бол 2-1 болсон. Liquid 2-1. За оноо. EG, OG, Team Liquid дун RNG, LGD, Sonicus, boom, bet boom. За эндээс boom, bet boom хоёр чи бүр шал болцсон байна штэ. Sonicus бүр бас л LGD дэшээ гараад ирэх л баг л та. За эндээс Astral Secret, Spirit, Tundra Ocean, TSM Tundra гэдэг явжсэн. Best Cost Entity Fnatic талаа ингээд шалаар нэлээ. Манай Аз бүр шалаар нэл болчихжээ. Ууд мод ярьсан цагаас хойш манай Аз бүр өөдлөх байлаа шүү. За. Тэгээ баяртай залуучдаа сайхан байлаа. Лайктараа donation явуулсан залуучдаа бүгдээрэнд нь баярлаа. Маргааш хэлүүлээ уулзцгаая. Сайхан амцгаараа залуучдаа. За nice bro та яасан ч хэл ам гэж гоё залуу байна шүү. Каст хийж хажуугаар нь нөө за окей. Бөөм санаагаар барж идэхгүй мэн өө санаагаас илүү бас драфт илүү жоохон тэмэрхүүл юм болчих шиг боллоо. За тэгээ ямар тач орж ирээд үзсэнд баярлаа. За маргааш тэгээд хэдүүлээ уулзцгаая да. Таалагдсан бол та хэд маань маргааш бас орж ирээд үзээрэй. He took down like 2 whole lanes of racks by himself. Like 40k? No, not that high. Only a mere 29,000 down.